Балки хороза сворх сумок. Та чо та хуксмен, та чо та ентен. Чиний төдөө явна хараал ицэн даруухан чи. Сайн байцгаана уу BG байна гэхээр Австрал улсад ажиллаж амьдарч хаасан хийж байгаа бүх хүмүүстээ нэг гоё мэдээ дуулах гэв. Би наач удахгүй очих гэж байна. Тэгэхээр 1 сарын 20-нд Сиднейн нэг үчиг цөмөрөө Монгол рэпийн нүргэнээр саагуул. Аа. Удахгүй уулзъя.